Өнөөдрийн хэсгээр бид нар past continuous буюу өнгөрсөн үргэлжлэх буй цагийг үздэцгээе. Ерөнхий ойлголт. Past continuous цаг нь бол present continuous цагийг ухрааж байна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн, одоо, ирээдүйг гэсэн английн 3 цаг байвал одоо яг үргэлжлэж байгаа үйл ажиллагааг өнгөрсөнд авчиж байна гэсэн үг. Бүгд өндөр жишээ авгалбар харцгаая. Би яг одоо юу мэдэж байна гэвэл I am eating food. Би юу мэдэж байна? Би хоол идэж байна. За тэгвэл үүнийг бид нар өнгөрсөнд би өнөө өглөө хоол идэж байсан гэж хэлэх юм бол I was eating food this morning. Өнөө өглөө би хоол идэж байсан гэдгийг бичих юм байна. Тэгэхээр өнгөрсөнд үргэлжлэж байгаа цаг бид нар past continuous хэлнэ гэж ойлгоно. Тэгвэл бүгдээрээ бүтцийг авч үзцгээе. Бүтцийг авах юм бол батгсан үйлдэл бол subject, was, verb, бүлэг ing гэсэн бүтцтэй байт юм байна. Тэгвэл бүгдээ өндөр бишээ үйлрүүд бичиж. Би ээжтэй тусалж байсан. I was helping my mom. I was helping my mom. Тэд кино үзэж байсан. They were watching a movie. They were watching a movie. I was helping my mom. За тэгвэл үгс үйлдэл бол subject was were араас not гэж үгсэл орж ирнэ гэсэн. За тэгвэл бүгдээ үйлдэл бичиж. Туяа шинэ үгээр зэжлэхгүй байжсан. Туяа wasn't memorizing new words. Туяа wasn't memorizing new words. Тэр гүгэхгүй байсан. Тэр гүхгүй байжсэн гэж чинь. He wasn't running. За, тэр иймэрхүү байдалтай бичнэ гэсэн. За, асуулт дээр болохоор was were болон subject хоёр байраа асуулна гэсэн. За, зөвхөн асуулт асууя. Чи цагт тоглож байсан уу? Were you playing basketball? Were you playing basketball? Тэр хоол хийж байсан уу? Was she cooking dinner? Was she cooking dinner? Тэр орой хоол хийж байсан уу? За, ийм байдалтайгаар бид нэр past continuous цагийг дөрвийн хөдөлгөөрөөр харах нь байна. Subject болохоор асуулт болохоор subject was verb явах нь байна. Жишээ нь I was helping my mom. They were watching a movie. Үгс үйлдэл болохоор subject was were not verb ing-тэй байна. Туяа шинэ үгээр цэжлэхгүй байжсэн. Туяа wasn't memorizing new words. He wasn't running. Тэр гүйхгүй байжсэн. Асуулт болохоор was were subject хоёр байраас солиог та нар харж байгаа. Чи цагт тоглож байсан уу? Were you playing basketball? Чи хоол хийж байсан уу? Тэр ихтэй хоол хийж байсан уу? Was she cooking dinner? Гэх байдалтайгаар орно гэсэн. За тэгвэл бүгдээрээ бүтцийг үзчихлээ. Одоо тэгвэл бүгдээрээ хэрэглээг нь авч үзье. Нийт хэрэглээний бялууг 100% гэж үзэх юм бол ойролцоогоор 60 орчим хувь нь өнгөрсөнд үргэлж байсан үйл буюу яг саяны бидний үзсэн J байсан гэдэг хэвийг хэлнэ гэсэн үг. Би цагт олж байсан, би хоол идэж байсан, би хувц суугааж байсан гэсэн өнгөрсөнд яг өргөлөө явсан зүйлийг бид нэр ийхүү 10 үйлбэрийн 6 үйлбэрт хэлнэ гэсэн үг. Тэгвэл 20% нь бол when while тавьж ажиллагддаг юм байна. За мөн бос хэрэглээ гэдэг 20% байдаг. Тэгвэл бүгд одоо энэ хэлнүүдийг харж үзье. Эхэнд нь өнгөрсөнд үргэлж байсан үйл буюу J байсныг үздэцгээе. Ингээнээр хэлэх юм бол өнгөрсөн тодорхой нэг агшинд үйлдэж байсан үйлчлэгт ажиллагдана. Жишээ нь өчтөр би 8 цагт лекцэн сууж байсан. Өчтөр 8 цагт би лекцэн сууж байсан. I was attending at a lecture at 8 o'clock yesterday. I was attending at a lecture at 8 o'clock yesterday. Би өчтөр 8 цагт лекцэн сууж байсан. 7 цагт бид оройн хоол идэж байсан. At 7 o'clock we were having dinner. We were having dinner. At 7 o'clock we were having dinner. Тэр бөөдөн дээрээ унтаж байсан уу?
Was she sleeping on the couch? Was she sleeping on the couch? Тэр бөөдөн дээр унтаж байсан уу? Би бүхэл шөнийн турш нийтмийн кино үзэж байсан. I was watching comedies all night. I was watching comedies all night. Би бүхэл шөнийн турш кино үзэж байсан. Ийм байдлаар бид нар өнгөрсөнд үргэлж байсан үйлийг ихэд ашиглана гэсэн үг. За тэгвэл бид нар when болон while-тэй хэлбэрлүүн оръё. Эхлээд when-ийг үзье. Өнгөрсөнд нэгэн зэрэг болж байсан урт үйлийг богино үлтэй холбоход бид нар when-ийг ашиглана гэсэн үг. За тэгэхээр энэ юу хэлээд байгаа бэ гэхээр бүгдээрээ дараах жишээ өгүүлбэрүүдийг харъя. Тэр when-тэй өгүүлбэр нь бол past хэлтэй хэлдэг юм байна. А нөгөө өгүүлбэрүүд бол past continuous-ээр хэлэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр when-тэй өгүүлбэр гэдэг бол богино үйл буюу богино үйл хэлэхэд past simple хэлнэ. А урт үйлийг бол бид нар бол харин past continuous-аар хэлнэ гэж ойлгож болох юм аа. Жишээ нь намайг ирэхэд баяраа өдрийн хоолой идэж байсан. Тэгэхээр намайг ирэхэд энэ бол богино үйл учраас би баяраа өдрийн хоолой идэж байсан болохоор баяраа өдрийн хоолой идээд сунцсан гэсэн урт үйл учраас бид нар баяраа өдрийн хоолой идэж байсан гэдэг past continuous-аар бичиж намайг ирэхэд гэдэг нь бол богино үйл учраас past хэлээр бичнэ. When I came баяраа was having a meal. When I came, баяраа was having a meal. Намайг ирэхэд баяраа өдрийн хоолой идэж байсан. За meal болон нүдүншил lunch гэж хэлж болно. За тэгвэл дахиад өдөр жишээ харцгаая. Чамаас ирэхэд цай болчих байсан. За аль нь богино, аль нь гол урт өгүүлбэр бол өгүүлбэр вэ? Чамаас ирэхэд гэдэг бол богино өгүүлбэр байна. Чамаас ирэхэд буюу when you woke up цай болчих байсан. The tea was boiling. When you woke up, the tea was boiling. Чамаас ирэхэд цай болчих байсан. Баяраатай тааралдаа тэр утсаар ирж байсан. When I ran into Баяраа, he was talking through the phone. He was talking on the phone. When I ran into Баяраа, he was talking on the phone. За тааралт гэдэг ran into гэж хэлэх юм байна. Цаар хэлэхээр talking through эсвэл talking on the phone гэж хэлэх юм байна. Цай болчихсон гэдэг бид tea was boiling гэж хэлэх юм байна. Намайг ирэхэд баяр өдрийн хоолой идэж байсан. Өдрийн хоолой идчихсэнийг was having lunch гэж хэлэх юм байна. За тэгэхээр энэ хүү богино үлийг урт үйлдэл дээр холбоход when-ийг ашиглана гэсэн. Тэгэхээр when-тэй өгүүлбэр нь бол өөрөөр хэлбэл үед гэсэн утгатай when гэдэг нь past simple ашиглагдана. Past continuous нь болохоор урт үйл хэлэхэд ашиглана гэсэн үг. За тэгвэл бүгдээрээ while-ийг үзцгээе. While нь бол өнгөрсөнд зэрэг болж байсан урт үйлийг урт үйлтэй холбоход ашиглагддаг. Тэгэхээр энэ бол хоёр урт үйл нь хоёулаа past continuous цаг дээр бичигдэнэ. Тэгээд аль нэг нь while-тай холбогдно гэсэн үг. Жишээ нь багш хичээл зааж байхад баяраа унтаж байсан. За бүгдээ нэг бичиж. While the teacher was teaching. While the teacher was teaching, Баяраа was sleeping. Баяраа туяа хоёр маргалдаж байгаад би гэрэн л ураа гэж байсан. За тэгэхээр баяраа туяа хоёрыг маргалдаж байгаад гэдэг болохоор бид нэр while-аар бичье. While Баяраа and туяа were
arguing each other. While Baira and Tuya were arguing each other, I was doing my homework. I was doing my homework. So while Baira and Tuya were arguing each other буюу Baira Tuya хоёр хоорондоо маргалдаж байхад гэдэг нь бол энэ хүү үгээр байна. Би энэ талаараа хийж байсан. I was doing my homework. Тэр энэ хүү холбоос үг бол while-ыг одоо энэ тахт ашиглаж байна. Тэгээд while дээр үг эхэлж байгаа учраас таславж байгаа та бүхэн харж байгаа. За дараагийн төсөөч мөр жишээг харъя. Сайнаа гитар тоглож байхад найз оюутнууд нь дуулж байлаа. While Sana was playing the guitar, his fellow students were singing. While Sana was playing the guitar, his fellow students were singing. За тэгэхээр сайныг тоглож байхад гэдэг нь бол бидний хэлбэр байна. За найз оюутан дуулж байлаа. Тэр энэ байдлаар бид нар урт үүлтэй өнгөрсөн болсон төрүүлүүдийн хооронд холбоод бол past continuous-ыг ашиглана гэсэн үг юм аа. За тэгэхээр бүгд одоо бус төрлөөнүүдийг авч үзье. Өнгөрсөн дэх айжим өөрчлөлт болохоор бид нэр past continuous-аар хэлнэ гэсэн. Жишээ нь хүмүүс цуглараад байсан. People were gathering slowly. Хүмүүс цуглараад байсан. People were gathering slowly. Өнгөрсөн дэх бухимдлыг бол бид мөн түнчлэн past continuous-аар хэлэх нь байна. Баяа өргөл чанга ирдэг байсан. Баяра was always speaking loud. Баяра was always speaking loud. Баяа өргөл чанга ирдэг байсан. Илдгээр асуудал бид нар бас түнчлэн past continuous-ыг ашиглана. Гэхдээ энэ тохиолдолд бид нар I was wondering if гэдэг өсөлтөөрөөс ашиглана. I was wondering if you could гэсэн үг хэллэгтэй. I was wondering if you could гэвэл та ингэхгүй гэсэн илдгээр асуултыг та бүхэн болгож болно. За тэгэхээр I was wondering та надад энэ асуултыг та миний эсэрчлээд өгөөч гэвэл I was wondering if you could check my save. Гэл болоо. I was wondering if you could check my save. Та миний эсийг шалгаад өгөөч. За дүнэлэхэд бол past continuous-ыг бид нэр 60% нь буюу 10 үлдэн 6-ад нь бол яг тухайн экшэнд үргэлжлэж байсан үйл хэлтэй жишээлбэл жишээ нь at 6 this morning I was walking along the beach. Өнөө өглөө 6 цагт би далайн эргээр алхалж байсан. За тэгвэл 20 хүнэл төвдөр when болон while төвдөр ашигладаг. Жишээ нь үнэтэй үлдэн болохоор богино болон урт үйлдэлтэй алхах ашигладаг. I was talking with Баяра when the telephone rang. За уцас дугаарахад би Баяратай ярьж байсан. While болохоор хоёр урт үйлийг хооронд алхах ашигладаг байгаа. While Tuya was playing tennis, Баяра was doing shopping. За Туяаг болохоор теннис тоглож байхад Баяра дэлгүүр хэсэж байлаа. Гихчээтэй. Хоёр урт үйлийг. За тэгвэл үлдсэн хэрэглээ нь болохоор өнгөрсөн дэх бухимдлыг болохоор бид нэр always та байнга ашигладаг байгаа. You were always failing exams. Чи шалгалтандаа өргөж ундаг байсан. Тэгэхээр та бухимдаж хэлэхчл аваад always-ыг past tense хэлэх юм бол өнгөрсөн дэх бухимдлыг хэлж байна гэсэн. За айжим өөрчлөлтийг бол хэлнэ. Өнгөрсөн дэх айжим өөрчлөлтийг. He was growing gradually. Тэр айжмаар өсч байсан гэдэг хэлэх юм байна. За илдгээр асуудал бид нар бас мөн түнчлэн past tense-ийг ашиглана. I was wondering if you could pick me up from the station. Та намайг онгоцны буудлаас авахгүй биз аваад өгөөч, босоод өгөөч гэсэн байдлаар илдгээр өдөр асууж байна гэсэн. Тэгэхээр ийм хүү 6 хэрэглээгээр бид нэр past tense-ийг ашиглана гэсэн үг. За тэгэхээр илүү сайн сурахын тулд манай вебсайт баар холбогдоод жишээ үйлрүүдтэй ажиллаж сурж илүү сайн сурцгаарай. За бидний хичээлийг үзсэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Баярлалаа.